За сайн байцгаана уу? Манай Баясаа Танк компани 2025 онд бүгд найрамд Хятад ард улсын анхан үеийн агрегатжил машины компанитай хамтран энгийн аппаратуртай Монголын нөхцөл тохиромжтой Баясаа Танк загварын 50, 70, 80, 90, 100 морины тракторуудыг 2025 онд худалдаанд гаргаж ирсэн. Үйлдвэр үнээрээ худалдаалах учраас үнийн хувьд танд маш боломжийн үнээр худалдаалж байгаа. Баясаа Танк 50 70 морины трактор нь одоо малчид нэн тохиромжтой, шанга базагчтай, мөн шанахтай гэдэг загвар орж ирдгээрээ малчдын ажлыг хөнгөвжсөн. Энэ трактор нь цас цэвэрлэх болон малын өтөг бууз, мөн зундаа одоо хадлан тариалангаа хадах боломжтой. Чиргүүл чирж явснаар жижиг нүүдэл хийхэд тохиромжтой байдаг юм аа. Ингэснээр малчид болон жижиг фермерүүдийн ажлыг хөнгөвчлөдөг.